MBC News мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Улс аймгийн цагдаагийн газарт 8 дугаар сарын 5-наас 8 дугаар сарын 11-ний хооронд гэмт хэрэг зөрчлийн шинжтэй 34 гомдол бүртгэгдсэн байна. Автотеврийн төв нэг цогны үйлчлэгээр иргэдийн хот хооронд зорчих тасалбар бичиж байна. Гэр бүлийн хүчтэйгтэй тэмцээн арга хэмжээг зохион байгуулж байна. Өмнөгөө сумын бүтээн байгуулалтын ажлын явцдаа танилцлаа. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Аймгийн цагдаагийн газарт 8 дугаар сарын 5-наас 8 дугаар сарын 11-ний хооронд нийт 34 гэмт хэрэг зөрчлийн шинжтэй гомдол мэдээлэл ирснээс гэмт хэргийн шинжтэй 13, зөрчлийн шинжтэй 21 хэрэг бүртгэгдсэн байна. Аймгийн цагдаагийн газарт 2019 оны 8 дугаар сарын 5-наас 8 дугаар сарын 11-ний хооронд иргэн аж ахуйн нэгж байгууллагаас гэмт хэрэг зөрчлийн шинжтэй нийт 34 гомдол мэдээлэл ирсэн байна. Энэ нь өмнөх 7 хоногоос нийт гомдол мэдээлэл 13 нэгжээр буюу 38.2 хувиар буурсан үзүүлэлттэй байгаа юм. 7 хоногийн хугацаанд гэмт хэргийн шинжтэй 13, захиргааны зөрчлийн шинжтэй 21 гомдол мэдээлэл бүртгэгдсэн. Тухайлбал усанд живж амиа алдсан хэрэг нэг, зам тавирын ослын улмаас амиа алдсан хэрэг нэг, бусдын эрүүл мэндэд санаатай хохирол учруулсан гэмт хэрэг 2 тус бүртгэгджээ. 2019 оны 8 сарын 5-наас 11-ний өдрүүд буюу өнгөрсөн 7 хоногт нийт цагдаагийн байгууллагад нийт 34 гомдол мэдээлэл бүртгэгдсэн байна. За үүнээс гэмт хэргийн шинжтэй 13, зөрчлийн шинжтэй 21 гомдол мэдээлэл бүртгэгдсэн байна. За эндээс ерөнхийдөө онцлоод хэлэх юм бол за амь насаараа хохирсон гэмт хэрэг буюу одоо усанд живж нас барсан гэсэн нэг гэмт хэрэг бүртгэгдсэн байна. Зам тавирын ослын улмаас нас барсан гэсэн одоо ийм гэмт хэрэг нэг бүртгэгдсэн байна. За хүний эрүүл мэндийн халдваршгүй байдлын эсрэг гэмт хэрэг буюу одоо бусдыг одоо зодох, бусдын биед хаалдах одоо ийм гэмт хэрэг 2 бүртгэгдсэн байна. За энэ дундаас малын улгаан гэмт хэрэг ижил төвшөнд байна өнгөрсөн онтойгоо. За иргэдийн өмчийн улгаан гэмт хэрэг за нэг нэгжээр буурсан ийм эрэг үзүүлэлттэй байна. За хүчиндэг гэмт хэрэг 2 нэгжээр өссөн. Түүний уртлын 7 хоногт бүртгэгдээгүй бол өнгөрсөн 7 хоногт 2 одоо бүртгэгдэж одоо 2 нэгжээр өссөн байна. За гэр бүлийн хүчирхийллийн эсрэг зөрчил за 6 бүртгэгдсэн. Өнгөрсөн 7 хоногтой харьцуулахад 2 нэгжээр одоо өссөн байгаа. За гэсэн ерөнхийдөө ийм онцлог мэдээнүүд байна. Гарсан хэрэг зөрчлийг нутаг дэвсгэрээр навч үзвэл тариалан суманд 1, малчин суманд 1, тэс суманд 1, өндөр хангас суманд 1, наранбулаг суманд 1, улаан суманд 29 гомдол мэдээлэл ирсэн байна. Өнгөрсөн 7 хоногт гэмт хэргийн шинжтэй 10 гомдолт эргэн хэрэг үүсгэж их татгалзах саналтай 2 гомдол мэдээллийг прокурорын хяналтанд хүргүүлсэн байна. Зөрчлийн шинжтэй 3 гомдол мэдээлэлд зөрчлийн хэрэг нээж, захиргааны зөрчлийн 7 гомдлыг зөрчлийн шинжгүй үндслээр хааж 25 зөрчилд 2,230,000 төгрөгөөр торгож 5 жолоочийн тээврийн хэрэгсэл жолоодох эрхийг нь хассан байна. Мөн архитын согтурч захиргааны зөрчил гаргасан 27 хүнийг саатуулсан. Өмнөх 7 хоногоос 6 нэгжээр буурсан үзүүлэлттэй байна. Дараагийн мэдээ. Автотеврийн төв төрийн үйлчлэгээний нэгдсэн төвийн нэг цонхны үйлчлэгээр хот хооронд явхад тасалбар бичих, автотеврийн төвийн үйл ажиллагааны чиглэлийн талаарх 6 төрлийн үйлчлэгээг ард иргэдэд үзүүлж байна. Төрийн үйлчлэгээний нэгдсэн төвийн нэг цонхны үйлчлэгээр аймгийн автотеврийн төв 6 төрлийн үйлчлэгийг иргэдэд үзүүлж байна. Тухайлбал иргэдийн хот хооронд зорчих тасалбар бичих, автотеврийн үйл ажиллагааны чиглэлийн талаарх мэдээллийг иргэдэд өгч байна. Нэг цонхны үйлчлэгээний төвөөр дамжуулан автотеврийн төв 100 гаруй иргэнд үйлчлэгээ үзүүлжээ. Автотеврийн төвийн төрийн үйлчлэгээний нэгдсэн төв дээр хот хоорондын тасалбар бичихтэй автотеврийн төвийн үйл ажиллагааны чиглэлийн талаарх бүхэл мэдээллүүдийг ард иргэдэд тайлбарлан хүргэж байна. Энд бол зөвхөн таслуур бичгээд техникийн үзлэг бүртгэл эдгээр бол яг төв байран дээр хийж байгаа. Энэ төрийн үйлчлэгээний нэгдсэн төв дээр үйл ажиллагаа хот орны таслуур бичснээр ард иргэд бол бас хэл хам цайтай одоо бас төрийн үйлчлэгийг ойртуулж яана гэсэнд маш их баяртай гэдэг юм тийм байгаа. Энэ сарын хугацаанд нийтдээ 100-аад хүмүүс таслуур бичигдсэн байна. Ер нь цаашдаа хүмүүс сайн мэдэх юм бол одоохондоо ер нь бас сайн ард иргэд бас сайн хүрээгүй л байгаа юм шиг байна. Тэгээ одоо нийтэд хүрэх юм бол нэлээд ачаал энд их магадaltaй байна. Одоо оюутан сурагчдын амралт дууссан тоолууд болоод билет автобусууд нэр ачаал болж байгаа юм их байна. Оюутан сурагчдын амралт дууссан тоолуудад өдөрт 4-7 автобус гарч байгаа. Ачаалтай байгаа. Цаашдаа энэ 8 сарын 20-наас хойш бол энэ өдөртөө 6-аас
8-9 гарах баг. Автобусуудыг бол хангалттай нэмэлтээр оруулна. Иргэд хот хоорондоо зорчиж байгаа автобусны тасалбараа заавал авто тээврийн төвд очиж бичүүлэх шаардлагагүй. Нэг цогны үйлчлэгээний цэгээр зорчих тасалбараа авах боломжтой. Авто тээврийн төв нь Монгол Улсын нутаг дэвсгэрт ашиглагдаж байгаа авто тээврийн хэрэгслийн бүртгэлийг хөтлөх, улсын дугааруулах, авто тээврийн хэрэгслийн талаарх мэдээллийн сан, бүртгэлийн сүлжээ байгуулах, улс хот хоорондоо орон нутгийн зорчигч болон ачаа тээврэлт гүйцэтгэж байгаа тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг шуурхай зохицуулалтаар хангах зэрэг ажлуудыг хийдэг. Оюутнуудын амралтад дуусаж байгаатай холбоотойгоор өдөрт 4-6 автобус хот хоорондын тээвэрлэлтийн үйлчилгээг үзүүлж байна. Монгол Улсын засгийн газрын баталсан эрүүл шүд эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөр 2019 оны 4-р сараас хэрэгжиж эхэлсэн. Тус хөтөлбөрийг хэрэгжүүлснээр зорилттой бүлгийн хүүхдэд урьдчилан сэргийлэх үйлчилгээ, зөвлөгөө, шүдний цоорлын нэмжлэгээ, сувгийн нэмжлэгээ, урьдчилан сэргийлэх болон эрдэсжүүлэх түрхлэг, цоорол зогсоох түрхлэг, шүд авалт зэрэг тусламж үйлчилгээг үзүүлж хүүхдийн амны хүндийг бүрэн эрүүлжүүлэх юм а. Тэгвэл эрүүл шүд эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөрт 2019 оны 8-р сарын 12-ны өдрийн байдлаар 70423 хүүхэд хамрагдаад байна. Мөн шүдний цоорлын эмчилгээнд 96693, сувгийн эмчилгээнд 19995, урьдчилан сэргийлэх болон эрдэсжүүлэх түрхлэгт 60893, цоорол зогсоох түрхлэгт 93630, шүд авалтанд 21297, шүдний ховд битгүүлэх эмчилгээнд 3801 хүүхэд тус хамрагдсан байна. Харин эмчилгээ хийх шаардлагагүй эрүүл шүдтэй хүүхэд 3067 юм а. Монголын тамирчид 1964 оны Токиогийн Олимпийн наадамд анх оролцож 1968 оны Мексикийн наадмаас анхны медаль авч байлаа. Гэхдээ 2008 оны Бээжингийн зуны 29-р Олимпийн наадам хүртэл аварга нь алтан медалийг монголчууд хүлээж суусан юм. Тэр жил 28 тамирчин хөрш сэргэлдээ Бээжин хотыг зорж 2 алт 2 мөнгөн медальтай ирж байсан түүхтэй юм а. Тэртээ 2008 оны 8-р сарын 14-ний өдөр бол монголчуудын хувьд түүхэн баярын өдөр тохиосон юм а. Энэ өдрийг иргэн дурсаж Олимпийн алт мөнгө, дэлхийн аварга шалгуулах тэмцээний хүрэл медальт Хөдөлмөрийн Баатар гавьяа тамирчин Төвшинбаярын намжилтыг иргэн сануулъя. 2008 оны 8-р сарын 14-нд жуудо бүхийн тэмцээний 6 дахь өдөр эрэгтэйчүүдийн 100 кг хэмжээнд найдгийн Төвшинбаяр эхний барилдаана Японы бүх Сузукитэй хийх байсан юм. Түүний суглаа хүнд байсан бөгөөд Апийн 2004 Олимпийн аварга, 2003, 2005 оны дэлхийн аварга золтоо бүхтэй таарсанд хинч ялна гэж итгээгүй. Тиймээс жуудо бүхийн төрлөөс монголчууд медальгүй буцханд тодорхой боллоо гэж байсан юм. Гэтэл дэвжинд гарсан Төвшинбаяр Сузукиг цэвэр ялж, Улмаар, Герман, бүгд наримдах Солонгос улс, Азербайджаны бөхчүүдийг дараалан ялж финалд гарч ирсэн. Энэ үед л түүнд итгэсэн монголчууд мөнгөн медаль биш, аваргын алтан медалийг хүсэж байсан юм а. Төвшинбаяр Казахстаны Асахад Житкаевыг үнэлгээгээр идэвхрэн ялж Олимпийн аварга болсон түүхтэй. Энэ медаль монголчуудад үн цэнтэй ирсэн бөгөөд сонгуулийн хар бараа мэдээллийн дараах гэрэлгийг авч ирсэн. 2008 оны 8-р сарын 14-ний өдөр монголчууд баяраа Сүхбаатарын талбайд тэмдэглэж байсан юм. Бээжингийн наадмаас буудлын төрөлд гүндэг маа мөнгөн медаль хүртэж, боксийн төрлөөр Бадар ууган Олимпийн аварга болж Сэрдам мөнгөн медальтай ирж байсан юм а. Мөн Паралимпийн наадмаас байт харууны төрөлд Баатар жав аваргын алтан медалийг хүртэж байсан түүхтэй юм а. Онцгой байдлын ерөнхий газрын тэргүүн дэд дарга бригадын генерал Ариун буйн өнөөдөр Швейцарын хөгжлийн агентлагийн Монгол улс дахь төлөөлөгчийн газрын дэд дарга хадагтай Илария Далийг хүлээн авч явуулсан. Онцгой байдлын ерөнхий газар Швейцарын хөгжлийн агентлагтай хамтран Монгол улсын хот дэх эрен хайх аврах ажиллагааны чадварыг бэхжүүлэх төслийн 2-р шатыг амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна. Төслийн хүрээнд онцгой байдлын ерөнхий газрын харьяа аврах тусгай ингээд эрен хайх аврах ажиллагааны сургалт бэлтгэлийн байгууламж байгуулж тоног төхөөрөмжөөр хангахаас гадна сургагч багш нарыг бэлтгэх юм а. Төсөл хэрэгжилтийн явц, сургалтын байгууламжийн огсралтын үйл явцтай танилцахаар Швейцарын холбооны улсын аврах ажиллагааны шинжээчдийн баг болон бүгд наримдах хэдэд ард улсын үндэсний газар хөдлөлтийн эрен хайх аврах төвийн ахлах мэргэжилтнүүд онцгой байдлын ерөнхий газар болон үндэсний аврах бригадад ажиллаж байгаа юм а. Уулзалтын үеэр Швейцарын хөгжлийн агентлагийн Монгол улс дахь төлөөлөгчийн газрын дэд дарга хадагтай Илария Далийг томилтын хугацаа дуусч нутаг буцах болсонтой холбогдуулан бригадын генерал Ариун буйн төслийг хамтран хэрэгжүүлж дэмжлэг туслалцаа үзүүлсэн талархал илэрхийлэн цаашдын ажилд нь амжилт хүслэе гэж онцгой байдлын ерөнхий газраас мэдээллээ.
Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгаагаар олон улсын түвшинд нэг хүнд ноогдох согтууруулах ундааг 8-9 литр төхөрсөн бол тухайн улс үндэстэнд аюул учирсан гэж үздэг байна. Тэгвэл үндэсний статистикийн хорооноос аж үйлдвэрийн салбарын 2018 оны дүн мэдээллээр манай улсад нэг хүнд 9.1 литр арх ноогдож байгаа тухай анхаарал татах мэдээллийг гаргажээ. Манай улс ундаа үйлдвэрлэлийн дэд салбарт арх, спирт, дарс, шараа арх, хийжүүлсэн цэвэр ус, аршаан, амтд ус, ундаа, сироп, жуус зэрэг нэр төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байна. Тодорхойлбол 2018 онд 10.6 сая литр спирт, 28.8 сая литр арх, 110.3 мянган литр дарс, 91.2 сая литр шараа арх, 73.7 сая литр цэвэр ус, 165.7 сая литр амтд ус, ундаа, 48 сая литр жуус үйлдвэрлэсэн байна. Харин нэг хүнд ноогдох архины үйлдвэрлэл 2018 онд 9.1 литр болж өмнөх оноос 1.1 литр буюу 14.6 хувиар, дарс 34.9 грамм болж 1.8 грамм буюу 5.4 хувиар, шараа арх 28.9 литр болж 2.3 литр буюу 8.6 хувиар, цэвэр ус 23.3 литр болж 3.8 литр буюу 19.2 хувиар, амтд ус ундаа 52.4 литр болж 4.8 литр буюу 10 хувиар, сироп 28.8 грамм болж 3.6 грамм буюу 14.5 хувиар өссөн бол жуус 15.2 литр болж 1.3 литр буюу 7.8 хувиар уурсан байна. Ийхүү жилээс жилд архины хэрэглээ нэмэгдсээр байна. Улсын хэмжээнд насанд хүрсэн хүмүүсийн 51.2% нь хэтрүүлэн хэрэгэлдэг гэх бас нэгэн баримтвэ. Тэмүүгийн халдвар нь хүний дархлал хомсдлын вирусын халдвар авах эрсдлийг 3 дахин нэмэгдүүлэхийн зэрэгцээ эхээс ураг дамжиж амьгүй төрөх, дутуу төрөх, бага жинтэй төрөх болон нэраа цусан үжил, уушигны хатгалгаа, нүдний өрөвслэр өвдөх, төрөлхийн гаж хөгжилтэй төрөх, нэраа эндэх зэрэг үр дагавар үүсгэдэг. Монгол улсын хувьд бэлгийн замаар дамжих халдвар дотор тэмүүгийн өвчлөл 38.2% байна. Үүнийг 3 төрийн тэргүүн бүрэн эрхийн хугацаанд энэ ноцтой асуудлыг хөндөж улсын хурлд мэдээлсэн байдаг. Эрүүл мэндийн яамнаас хэрэгжүүлж байгаа ажлууд үр дүнгээ өгч тэмүүгийн халдвар тархалд буурч байгаа юм а. 2018 онд өмнөх онтой харьцуулахад халдвар төвчин 2226 тохиолдлоор тэмүүгийн өвчлөл 507 тохиолдлоор буурсан байна. 2019 оны эхний 5 сард тэмүүгийн 2727 тохиолдолд бүртгэгдэж өмнөх оны мөн үеэс 245 тохиолдлоор буурсан байна. Гэвч 15-аас 24 насны хүн амын дунд өвчлөл харьцангуй өндөр байна. Төрөлхийн тэмүүгийн тохиолдлуудад үнэлгээ хийхэд 40% жирэмсний хяналтанд хамрагдаагүй байсан байна. Тиймээс эрүүл мэндийн яам төрөлхийн тэмбүү хүн амын дундх тэмбүүгийн халдварыг бууруулж улмаар устгах зорилт тавин ажиллаж байна. Уг ажлын хүрээнд 3 чиглэлээр 31 үйл ажиллагаа төлөвлөснөөс эрүүл мэндийн салбарын хэмжээнд 23, бусад салбартай хамтран 4, удирдлан сэргийлэх, мэдээлэл сурталчилгааны 4 ажил төлөвлөсөн байна. Эрүүл мэндийн салбарын хэмжээнд жирэмсний хяналтыг сайжруулах, эрсдэл бүлгийн хүн амд илрүүлэг үзлэг хийх, тэмбүүтэй өвчтний бэлгийн хавьтгчийг илрүүлэн тусламж үйлчилгээнд хамруулах ажил зохион байгуулж байна. Тэмбүү богино хугацаанд бүрэн идэгдэг өвчин бөгөөд халдвар авсан хэн боловч өрх, сум, аймаг нийслэлийн аль ч эмнэлэгт хандан төрөвчлсөн онцлогоо хийлгэж эмчилгээг газар дээр нь хийлгэх боломжтой юм. 2.4 сая эдийн нийцийн пенсилийн G 3 удаа буюу 7 хоногт 1 удаа тавьснаар бүрэн идэвхнэ. Эрүүл мэндийн байгууллагууд иргэний нэр хаягийг бүрэн нууцлж хүн төлбөргүй эмчилнэ. Бэлгийн хавьтгчээ мөн эмчилүүлэх нь халдвар дахин авахгүй байх боломж учраас эмчилгээ хамт хийх нь чухал юм а. Тэмбүүгээр өвдсөн жирэмсэн их хяналтаа эрт орж өвчнөө онцлуулж эмчилүүлсэн тохиолдолд их хүүхэд аль аль эрүүлжих боломжтой. Энэхүү эмчилгээ урагт гаж нөлөөгүй байдаг байна. Монгол хүний удмын санд хортоогоор нөлөөлөх энэ өвчнөөс ад иргэдэд хамгаалахын төлөө эрүүл мэндийн салбар эрчимтэй ажиллаж байна. Дэлхийн нийтийн асуудал болоод байгаа энэ өвчнийг бид хамтдаа ялан дийлэх ёстой юм а. Дараагийн мэдээ. Манай аймагт гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой гэмт хэрэг буурахгүй байна. Аймгийн цагдаагийн газарт өдөрт тогтмол 1-2 гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой гомдол ирдэг байна. Аймгийн цагдаагийн газар 8-р сарын 6-наас эхлэн гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцээн арга хэмжээг зохион байгуулж байна.
Монгол Улсын засгийн газраас баталсан бүх нийтийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх, үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх, аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн 2019 оны үйл ажиллагааны төлөвлөгөө, цагдаагийн газрын 2019 оны төлөвлөгөөний хэрэгжилтийг хангах ажлын хүрээнд Увс аймгийн нутаг дэвсгэрт үйлдэгдэж буй гэр бүлийн хүчирхийллийг бууруулах, хүчирхийлэл үйлдэгч нарын гэрээр явж хууль журмыг сурталчлах, гэмт хэрэг зорчил үйлдэхээс урьдчилан сэргийлэх, эрх зүйн мэдлэг олгох зорилгоор гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэн аргах хэмжээг зохион байгуулж байна. Гэр бүлийн хүчирхийлэл маань ер нь бол байнга үйлдэгдэж байдаг. За өдөртөө 1-2 удаа гомдол мэдээлэл заавал одоо цагдаагийн газарт бүртгэгдэж байдаг. Тэгээд ер нь бол иргэдийн одоо тийм ээ ухамсаргүй байдал, нэгнийг хүндлэхгүй харилцаа, за мөн одоо архитан одоо тийм ээ архитан согтуурах. За энэ байдлуудаас болж одоо энэ гэр бүлийн хүчирхийлэл маань их үйлдэгддэг. За манай цагдаагийн газраас яг одоо энэ гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх чиглэлээр бас тусгай арга хэмжээ одоо зохион байгуулалт явьж байна. За энэ нь болохоор ямар ч арга хэмжээ ихрээ гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцээгээд ийм 10 өдрийн хугацаатай, богино хугацаатай ийм эрчимжүүлсэн одоо ийм арга хэмжээг зохион байгуулж байна. За арга хэмжээний одоо зорилго нь юу гэхээр баг хариуцсан, сум хариуцсан, тийм ээ газар нутаг хариуцсан албаагчд маань өөрийн хариуцсан орон нутагт байгаа айл өрхүүдээр зочилж гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх, ухуулах, сурталчилгаа, мэдээллийг за мөн одоо гарын авлагыг тараах ийм одоо зорилготой. За айл бүрт очих гэсэн ийм л одоо зорилготойгоор энэ аяныг зохион байгуулж байгаа. За энэний хүрээнд бас манай цагдаагийн газарт одоо байнга одоо гэр бүлийн хүчирхийллээр одоо тийм ээ шаардлагатай зорилтод одоо бүлгийн ийм хүмүүсийг бид нар бүгд бүхнээс цагдаагийн газар дээр одоо энэ эх 5 дахь өдрийн 3 цагт сургалт зохион байгуулахаар ингээд төлөвлөд урилгуудаа тараагдаад ингээд явж байна. За мөн одоо энэний хүрээнд байнгын одоо архитект согтуурдаг иргэдийг тэгээд алавдан эмчилгээнд явуулах чиглэлээр одоо тийм ээ иргэдээс санал хүсэл судалгаа аваад айл өрхөдөр орохдоо энэ чиглэлийн санал хүсэл судалгааг нь аваад за бүр нэг шаардлагатай гэсэн тохиолдолд нь одоо баг хариуцсан албаагчд маань нутаг дэвсгэр хариуцсан албаагчд нь тухайн одоо иргэнийг архитект согтуурдаг эмгэгтэй ийм иргэдийг одоо материалжуулаад шүүх рүү явуулж алавдан эмчилгээнд хамруулахаар ингэж иймэрхүү ажлыг зохион байгуулахаар ингээд төлөвлөд байна. За нийт одоо газар нутаг хариуцсан, за сум орон нутаг хариуцсан албаагчд маань нийт арга хэмжээний хүрээнд одоо 120 гаруй айлаар одоо зочлоод за энэ төрлийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, энэ төрлийн зөрчлөөс урьдчилан сэргийлэх ийм чиглэлийн одоо мэдээлэл сурталчилгаануудыг хийгээд ажиллаж байна. Гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх арга хэмжээний хүрээнд цагдаагийн албан хаагчид тухайн нутаг дэвсгэрт гэр бүлийн хүчирхийлэл үйлдэлд байгаа иргэдийн гэрт очиж хууль журмыг танилцуулахаас гадна сургалтад зохион байгуулах архинаас хамааралтай иргэдийг алуудан нэмжлэгэнд хамруулах юм байна. Дараагийн мэдээ аймгийн засаг даргын орлогч нэм самбуугаар ахлуулсан ажлын хэсэг өмнө говь 100% суманд улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгөөр баригдаж байгаа бүтээн байгуулалтын ажлын явцдаа танилцлаа. Аймгийн засаг даргын орлогч нэм самбуугаар ахлуулсан ажлын хэсэг өмнө говь 100% суманд ажиллалаа. 2019 онд өмнө говь суманд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 3.6 тэрбум төгрөгийн ажил хийгдэж байгаа бөгөөд цэцэрлэгийн барилгын их засварын ажлыг 500 сая төгрөгөөр Дэглий цагаан компани, соёлын төвийн их засварын ажлыг 400 сая төгрөгөөр MBC компани гүйцэтгэж барилгын ажил 40-оос 60% үргэлжлэж байна. Мөн намрын голын төмөр бетон өнгөөр сумын төвийн 1.3 км хатуу өчлөлтөй зам, 5 км сайжруулсан замын ажилдаа танилцлаа. Тус бүтээн байгуулалтыг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар тэргүүн саруул компани хийж гүйцэтгэж байна. Өмнө говь сум дээр ажилтаа танилцаад явж байна. Өмнө говь сум дээр бол улсын төсвийн 3.6 тэрбум төгрөгөөр хөрөнгө оруулалтаар одоо 2018 он 2019 оны төсөвтөөр тавигдсан ажиллагаа. Энэ бол тэргүүн саруул зам гэдэг Улаанбаатарын компани гүйцэтгэж байгаа. Энэ ажил маань сумын төв дээр 1.3 км хатуу өчлөлтөй зам, явган зам, ногоон байгууламж, за 5.3 км шороо өчлөлтөй засмал зам, 48 м урт гүртэй ажил байгаамаа. Энэ бол нийт улсын төсвөөр 3.6 тэрбум төгрөгөөр хийж байгаа ажлаа. Энэ ажлын маань явц нь бол нэлээд сайн байна. За манайх тэргүүн саруул зам гэдэг компани, Улаанбаатар хотын компани нодлон 8 сарын 1-ээс одоо Увс аймгийн өмнө говь сумын төвийн 1.2 км хатуу өчлөлтөй зам, намрын голын 48 м урт бүр, ийшээ багийн төвлөө гарах хэсгийн 5.3 км хайр уучлалтай замыг гүйцэтгэгчээр ингээд тендер чалуулаад тодорхойд ажлаа гүйцэтгээд ингээд явж байгаамаа.
Зүүн говь суманд 2019 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 3 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт ажил хийгдэж байна. Улсын төсвийн 1.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 250 хүний суудалтай соёлын төвийн барилга, 1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар сумын төвийн тогтчлтын ажил буюу 1.2 км замын ажил тус хийгдэж байна. Ажлыг ундраг петролеум компани гүйцэтгэж байгаа бөгөөд ажлын явц 70-80% үргэлжлэж байна. За энэ 2019 онд маань бол 3 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэж байна. Тэгээ бүтээн байгуулалтын ажил одоо хангалттай сайн төвшөнд явж байна гэж хэлж байгаа. Яг энэ соёлын төвийн барилга бол өөрсдөө хийсэн зэрэг нэг ихт нөрвөлнаа гэсэн зорилготой явж байна. За миний бүтээн байгуулалт бол ерөнхийдөө бетон тутгалтын ажлууд бол бид 70% явж байгаа юм байна. Сайлгын байгууламжийн явцад бол одоо хяналтын инженерүүд бол бусад иргэдийн хэлтийн байгууллагаас хяналт шалгалт бол тогтмол хийгдээд сум орон нутгийн зүгээс ч гэсэн одоо энэ тамгын газрын зүгээс захиад ишин зүгээс бол хяналт шалгалт ажлыг тогтмол хийж байна. Тэгээд төдий цэцэрлэгийн барилгын ажил бол юу яагаад тэгээд суур уул бетоноо цутгаад эхэлсэн байна. Тэгээд энэ жил бол ямар ч гэсэн барилгын ажил 50% санхүүжилтээр 50% гүйцэтгэх хийх гэсэн бодолтой. Дээр орон нутгийн хөгжлийн сангаас бол бас тодорхой хэмжээний ажлуудыг хийж байгаа. 250 хүний судалтай соёлын төвийн барилга хөсөлтөй ажил явагдаж байна. Манай ажил 2019 оны 5 сарын 1-нд эхэлсэн. Одоо 10 дугаар сарын 1-нд ашиглалтанд өгөх төлөвлөгөөтэй ажиллаж байна. Тэгээд одоо байгаль цаг үр болно. Бусад асуудлууд нөлөөлөхгүй бол 9 сарын 15-нд ашиглалтанд өрнөх бүтэлсэн төлөвлөгөөтэй. Улсын төсвөр 1.5 тэрбумын хөрөнгө оруулалттай ажил, барилга хөсөлтөй ажил. Одоо нэг 70%-тай 70-80% үүсгэжсэн байна. За одоо энэ улсын төсвийн хөрөнгөөр хийгдэж байгаа 1.2 км зам мөн одоо зүүн говь сумд бүрхэж байгаа. Замын ажил маань бас 60-70% гүйцэтгэлтэй явж байгаа. Энэ жилдээ багтаж 10 дугаар сарда багтаж замыг ашиглалтанд оруулах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Сумын зүүн говь сумд бас улсын төсвийн хөрөнгөөр сургуулийн өргөтгөл буюу спорт заалны ажил хийгдэж байгаа. Энэ ажил маань 8 сарын 15-нд одоо газар шорооны ажилд эхэлнэ гэсэн төлөвлөгөөтэй. Энэ жилдээ бас 60% гүйцэтгэлийг хүүтгэхээс өмнө хийх төлөвлөгөөтэй ажиллаж байна. Зүүн говь суманд 2019-с 2020 онд улсын төсвийн 1.2 тэрбум төгрөгийн өртөг бүхий 100 орто цэцэрлэгийн барилгын ажил, 800 сая төгрөгийн өртөг бүхий спорт заалны барилгын ажил ондамжин хийгдэхээр гүйцэтгэгч нар нь шалгарч бэлтгэл ажлаа хийж эхлэв байна.